Завчд бас байнгын хорооны хуралдаан яг харсан. Байнгын хорооны хуралдаан дээр айл нэхүүлсийн квотыг 40% тогтоох асуудал яригдчих. Тэр цаг мөчид бас Сухатар гишүүн, Зандан шатар дарга маань бас квотыг дэмжиж бас үг хэлж саналаа өгч байгаад бас талархлаа илэрхийлье. Энэ бол зөвхөн Жаргалмаагийн байр суурь биш. Монгол улсад за улс их орно гэсэн, улс орныхоо ирээдүй гэсэн, үр хүүхдүүдийнхээ ирээдүй гэсэн улсынхаа хөгжлийн төлөө сэтгэл зүрхэн зохилж байдаг эмтэн хүн бүрийн одоо бас үг баха гэж би төлөөлж хэлхийг хүсэж байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол эмэгтэйчүүдийн холбоо болон гендер үндэсний хороо, за нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөр, за өнөөдөр бас сошиал орчин төдийгүй хэвлэл мэдээллийн салбарт ажиллаж байгаа бүхий л одоо эмэгтэйчүүдийн төлөөлөл маань улс төрлөх эмэгтэйчүүдийн оролцоог нэмэх энэ санал дээр бас санал нэгтэй байгаа гэж та бүхэн бас анзаарч харж байгаа хаа гэж бодож байна. Яг Ганбаатар гишүүний саний хэлсэнчлэн хэлж байгаа үгшгэ энэ парламент суугаа эрчүүд маань бас хүүсийн асуудал дээр, гендерийн асуудал дээр, аль хүүсийн 40% квоттой байх гэсэн энэ асуудал дээр бас өөрсдийн саналыг хэлж хамгаалж чадна уу гэдэгт би итгэлтэй байна. Би сэтгүүлж байхдаа улс төрчдөөс юу гэж асуудаг байсан бэ гэвэл яагаад заавал гендер гэхээр эмэгтэйчүүд гэж хараад байгаа юм бэ гэдэг зүйлийг маш ихээр асуудаг байсан. Тэгвэл эрчүүд 40% гэдээ шууд зоочих болтго юм уу гэж. Улс төрчд маань асууж байна л да. Эмэгтэйчүүдэд улс төрдөх оролцоо хүний нөөц байна уу гэж. Монгол улсын нийт хүн амын 51-с дээш хувь нь эмэгтэйчүүд гэж тооцож байгаа. Өнөөдөр орон нутагт болоод төрийн байгууллагуудад эмэгтэйчүүдийн гислэх хувиа та бүхэн харж байгаа гэж бодож байна. Магадгүй парламентод эрчүүд нь олон боловч яг гүйцэтгэх засаглал дээр яг гүйцэтгэх одоо орон нутагтаа хэн ажил хийж байгааг эмэгтэйчүүд хийж байгаа. Парламент суусан эмэгтэйчүүд юу хийж байна вэ гэдэг олон шүүмжил бидэнд байдаг. Гэхдээ эмэгтэйчүүд байгааг бол өнөөдөр нийгмийн асуудлыг, сургууль цэцэрлэгийн хүртээмжийн асуудлыг, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг, магадгүй чанартай насжилтын асуудлыг өнөөдөр энэ парламент ярих байсан уу үгүй юу? Ярих байсан байх. Гэхдээ тоогийн дараа хичнээн хувь нь өнөөдөр эмэгтэйчүүд төлхөө ярьж байгаа гэдгийг та бүхэн бас анзаарч хараасай. Сошиалд маш ихээр хөтлөгддөгөө. Үнэн. Гэхдээ өнөөдөр сошиал орчинд улс орны хөгжлийн асуудлыг, нийгмийн асуудлыг хэн ярьж байна? Магадгүй энэ парламент сууж байгаа эмэгтэйчүүд эдийн засаг мэддэггүй, төмөр зам мэддэггүй, далайн тээвэр мэддэггүй гэж ойлгож магадгүй. Гэхдээ судлах чадвар өнөөдөр эмэгтэйчүүдэд байдаг. Өнөөдөр альч намын гэсэн харьяалалгүйгээр эмэгтэйчүүд маань нэгдэн улс төрдөх эмэгтэйчүүдийнхээ оролцоог нэмүүлэхийн тулд ярьж байгаа. Өнөөдөр Жаргалмаа дараагийн парламентд нэр төшгөөд байгаа даа биш. Улс орныхоо хөгжлийн төлөө эмэгтэйчүүд тэгш ширэгтэйгээр парламентд суух ёстой гэдэг байр сууриас хандж байгаа. Парламент 76 судалтай байсан тэр цаг үед бид нар 20%, 30% квот ярддаг байсан. Үнэхээр бид нар 2005 оноос хойш парламентын айлын хүйсийн харьцаагаа 20% тооцож байсан бол одоо бид нар нэмэх зайлшгүй шаардлага байгаа гэж ярьж байгаа. Энэ тал дээр ер нь ямар байр суурьтай байгаа вэ? Өчигдөр байнгын хорооны санал бас нэгэн одоо гишүүний саналаар унсан учраас би нэг дахин дахин тодорхойж асууж байгаа юм аа. За нөгөө төгөр нэр дэвшигчдийг бид нар сая үндсэн хуулийнхаа шинжилгээг олон нийтэд танилцуулахдаа олон салбарын төлөөллийг оруулахын тулд бид нар одоо пропорционал тогтолцоо сонгож, холимог тогтолцоогоор сонгуулийг явуулна гэдэг үднээсээ, парламентыг бүрдүүлнэ гэдэг үднээсээ олон нийтэд танилцуулж явсан. Жагсаалтанд хэн нэр дэвших вэ? Жагссан нэр дэвшигчдийн нэр нээлттэй байх уугүй юу? Эргээд энд нөгөөдөл малчин, тариачин, багш, эмч одоо хэн байдгийг тийм ээ, багш нарын төлөөлөл орж ирэх үгүй юу? Энийг нээлттэйгээр сонх уу? Эргээд хувь тооцохоор мандатынхаа авсан саналын тоогоор хувиа тооцож жагсаалтаа таслах уугүй юу гэдэг дээр бас тайлбар авъя. За гурав. За өөрийн сэргэлэгч дарга. За нэр дэвшигчдийн гендер асуудал дээр бид түр Ганбаатар гишүүний болоо энэ чухал гишүүний асуултанд хариулт өгсөн. Тийм учраас бол нэмэлт хариулт байхгүй гэж бодож байна. За нэр дэвшигчдийн хувьд бол нээлттэй байгаа. Тэр жагсаалт дээр нэр дэвшигчдийг сурталчлах, тэр байтугаа одоо хэвлэл материал гаргах, нийтийн одоо шүлжээгээр, захим шүлжээгээр сурталчлах хэднэргээд бүгдийг нь тавьж өгсөн байгаа. Тийм учраас энэ сурталчилжээж тэгээд түүгээрээ дамжуулж нам саналаа авах юм бол цаа боломжийг бүрдүүлж байгаа. За нэр дэвшигчдийн дээр бүлгийн төлөөлөх чухал байгаа. Тэрийг бол 100 байлгаж байгаа. Тийм учраас энэ хуулийн төслийн 29-10 дээр нэгэн бүлгийн төлөөллийг хангана гэсэн ийм одоо шаардлага орж ирсэн байгаа. Намуудад нэр дэвшүүлэхдээ тавигдах шаардлаган дээр.
За түрүү би бас хэлсэн дахиад хэлье. Энэ хуулийн дараа улс төр намын хууль гарна. Улс төр намын хуулийн дээр энэ нэр дэвшилтийг одоо сонгон шалгаруулах процессыг ил тод нээлттэй болгох боломжуудыг аль болохоор одоо олгох чиглэлээр болвол тэгэхээр намуудын хариуцлагыг сайжруулах чиглэлээр болвол хуулийн төслүүд одоо тодорхой зүйл туссан байгаа тэрийг харин энэ улс төрийн намын хуулинд нэлээ дэлгэрүүлж өгөх шаардлага байна гэж ингэж одоо үзэж байгаа. За Батарчин жагсаалт магшин тодруулж суя. Сонгуулийн тухай хууль, улс төрийн намын тухай хууль орж ирэхдээ зэрэгцээ сонгуулийн сурчлагыг ямар хэмжээнд явуулах вэ, ямар хэлбэрээр явуулах вэ гэдэг олон асуудал бас яригдж байгаа. Тэгвэр энэ дээр нэг зүйлийг бас тодруулж асуумаар байна. Өөрөөр хэлэх юм бол радио, телевиз, сонин, зурагт хуудасаар бид сурчлагаа хийхээс гадна ер нь бол сошиал орчинд маш ихээр идэвхтэйлэн ажиллаж эхэлдэг байгаа. Тэгэхээр энэ ер нь сошиал орчинд одоо сурчлагын одоо асуудлыг хэрхэн яаж зохицуулах вэ? Эргээд аюулгүй байл гэдэг юм уу тийм ээ нөө троллууд гэдэг юм уу энэ одоо нэр хаяггүй эзэнгүү байгаа энэ хаягнуудын талаар ямар нэгэн хязгаарлалт хийх гэх юм боломж байгаа юм болов уу энэ дээр ямар нэгэн заалт байгаа юу гэдэгтэй тодруулга авъя. За ажлын цаг алгач. За нэмаргийн хөлт ажлын цаг алгач. Дараа нь лусоо очр хэлж болно дараа. За лусоо очр харилцаа холбооны зөвлөгөө өгнө. За яг сошиал орчноор хийх сурталчилгаатай холбоотой нэг үндсэн заалт байгаа. Тэр нь одоо нэг сурталгааны зардлынхаа 15% хэтрэхгүй хэмжээний зардлыг сошиал орчинд зарцуулна гэсэн. За ямар хэлбрээр хідэн хаягаар хийж болох тухай усаа очир дараг төрөн танилцуулсан байгаа. Төрөн бас тогтсорын дараа асуултанд хариулахдаа хэлсэн. Одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж ирсэн Монгол Улсын Их Хурлын сонгуулийн тухай хуульд заасан 8 төрлөөр сурталчилгаанууд явж хэвээр байгаа. Харин тэр сурталчилгаанд ямар сурталчилгааг ямар хэмжээгээр явуулах вэ гэдэг зохицуултуудыг энэ багсгаж тусгасан. Жишээ нь самбар, хөвлийн хуудасны тоо гих мэтчилэн. Яг сошиал сурталчилгаар хувийн өөрөө өөрийнхөө хаягаар явуулж байгаа юмуудыг хориглон хаана гэхээр тэр одоохон